Улсын хурлын хуралдаан даргалагч эргэн гүшүүдээ. Монгол Улсын үндсэн хуулийн 24-р зүйлийн 1-р хэсэг, Монгол Улсын их хурлын тухай хуулийн 12-р зүйл, 17-р зүйлийн 17-3-2-р заалт, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 23-р зүйлийн 23-3-р хэсэг, мөн Монгол Ардын намын удирдах зөвлөлийн 2020 оны 6-р сарын 30-ны өдрийн B18-р тогтоолуудыг үндэслэн Монгол Улсын их хурлын дарагт Улсын их хурлын гишүүн Гомбожовын зандан шатрын нэрийг нэр дэвшүүлэхээр санал болгож байна. Монгол Улсын их хурлын гишүүн Гомбожовын зандан шатар нь 1970 оны 3-р сарын 6-нд Баяа Хонгор аймгийн Баацаган суманд төрсөн. 1987 онд Улаанбаатар хотын 10 жилийн 77-р сургууль, 87-аас 92-нд Орос улбаны улсын Ирхүү хотын Улсардаа аж ахуйн дээд сургуулийг санхүү зээлийн эдийн засагч мэрэгжлэр, 92-нд Орос улбаны улсын Ирхүү хотын Улсардаа аж ахуйн дээд сургуулийг санхүү зээлийн эдийн засагч магистраар, 2012-онд Орос улбаны улсын байгалийн эдийн засаг эрхцээн их сургуулийн профессор, 2013-15 онд Америк нэгдсэн улсын Стэнфорд их сургуулийн хөгжил ардчлал хуулийн засаглалын хүрээлэнд чочин судлаачаар тус тус төгссөн байна. Профессор, эдийн засгийн ухааны магистр. Ажилласан байдлыг нь хэлвэл 1992-95 онд зах зээлийн коллеж, худалдаа үйлдвэрийн дээд сургуульд маркетинг бизнесийн судалгааны төв судлаач, санхүү эдийн засгийн дээд сургуульд тэнхимд багш, 1995-98 онд Төдий аж ахуйн банкнд эдийн засагч, валютын хилцсэн ажилтан, бүтцийн өөрчлөлтийн менежер, валютын хилцсийн захирал, зээл мөнгөний бодлогын газрын захирал, 98-аас 2000 онд Монгол банкнд сургалтын төвийн менежер, Төдий аж ахуйн банкнд Монгол банкны бүрэн эрх төлөөлөгч, эрх хүлээн авахч багийн гишүүн, 2000-аас 2003 онд Хаан банкны дэд захирал, 2003-аас 2004 онд Монгол Улсын хүнс төдий аж ахуйн дэд сайд, 2004-аас 2012 онд Улсын их хурлын гишүүн, 2009-аас 12 онд гадаад харилцааны сайд, 2012-аас 13 онд Монгол Ардын намын ерөнхий нэрийн бичгийн дарга, 2016 онд Монгол Улсын их хурлын 16 оноос Монгол Улсын их хурлын гишүүн, 2017 оноос 2019 онд Монгол Улсын засгийн газрын гишүүн, Монгол Улсын сайд засгийн газрын хэрэглэх газрын дарга, 2019 оноос Монгол Улсын их хурлын дарагаар ажиллаж байна. Орос, англи хэлтэй ийм нэр дэвшигч байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, та бүхнийг Монгол Улсын их хурлын дарагт нэр дэвшигч, Монгол Ардын намаас Монгол Улсын их хурлын дарагт нэр дэвшигч Гомжовын зандан шатрыг дэмжиж хөсье. Баярлалаа.